Business мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Hello everyone. TBS Entertainment News is about to begin. Би хөтлөгч Инхмен. Рам Балар цогт. Бид энэ хүн мэдээллээрээ Тэлсбордын сургуулийн 1-р үйлчлэлд болсон нийтийн хамарсан томоохон үйл entertainment үйл ажиллагааныхаа мэдээллийг хүргэх гэж байна. Throughout our news program, we will inform you about interesting events occurred during first semester in our school. For instance, Галын надам. Campfire. Гэр бүлийн өдөрлөг. Family day. Спорт өдөрлөг. TBS Cup Sports Festival. Гэх мэт үйл ажиллагаануудын мэдээллийг бүгдээр үздэгэй. And so let's enjoy our upcoming video. Хүүхэд насны дуу хожим, уралдаан тэмцээн, найз нөхөрлөл, нандин дурсамжгүйгээр төсөөлж харахгүй билээ. Тэр ч утгаараа хүүхдүүд бидний нандин насыг дурсам дүүрэн байлгах гэж Тэрлэл бордын сургуулийн багш ажилчид маш олон төрлийн хөгжөнд өрсөлдөөн үйл ажиллагааг зохион байгуулдаг. Энэ жил манай сургуулийн 5-р хичээлийн жил. Бид Кембрижийн олон улсын хөтөлбөрөө суралцахаас гадна зарим талаараа цуслан санагдуулан гайхалтай хөтөлбөрүүдэд оролцож өөрийгөө нээж хамт олноо нэгтгэж авдаг билээ. Ингээд та бүхний манай сургуулийн entertainment үйл ажиллагааг голн зохион байгуулдаг төлөвлөр баштай танилцуулъя. Сургууль дээр зохион байгуулагдаж төлөрсөн үйл ажиллагаанууд ерөнхийдөө сургуулийн хүүхдүүд болоход маш их таалагддаг. Тэгээд тэрнийх хүүхдүүдийнхээ өмнөөс танд талархал илэрхийлж байна. Баярлалаа. Төлөрсөн үйл ажиллагаануудыг зохион байгуулахад ер нь гол төлөвлөгц болдог зүйл нь таны хувьд юу байдаг вэ? Сайн төлөвлөлт чухал юм уу? Тэгээд маш сайн төлөвлөж дотоод төсөөлөх нь шүү дээ. За ийм үйл ажиллагаа ингээ хийчихвэл зохион байгуулалтын дээр ийм юм оруулах юм бол хүүхдүүд яаж хүлээж авах бол энэ шин содон байж болох болов. Тэгээд мэдээж үйл ажиллагаа чинь жил жил болгон давтагдж байгаа учраас аль болох өмнөх жилээс нь арай өөр онцлогтой болвол гэдэг талаар нь сайн харж анхаарч сайн төлөвлөж чадах юм бол мэдээж үйл ажиллагаа сайн зохион байгуулалт нь ерөөсөө зөвхөн төвлөрсөн үйл ажиллагаа чихгүй ямар ч ажил яг төлөвлөгөөнөөс л шалтгаална гэж бодож байна. Манай хамт ажиллаж байгаа багш нар ямар ч үед цаг тэр дорн зохион байгуулалтанд маш хурдан орж чаддаг. Тэрэн дээр нь гарсан арга хэмжээг маш хурдан хариултлын үзүүлж чаддаг учраас зэрэгтэл энэ нь бол их хэцүү зүйл гайв үү. Хүүхдүүд ч гэсэн бол нэрээ сурагчдын зөвлөлөөс болоод энэ манай хүүхдүүд өөрсдөө энэ зохион байгуулалтанд маш сайн идэвхтэй оролцдог учраас ер нь бол хүндрэл гарах нь бага. Тэгэл яах вэ? Тэгвэл багшаа та тахаар нөгөө байрны багш идэв штэ хүүхдийн ахлахын хүүхдийг хариуцаж тэгвэл ахлахын хүүхдийг хариуцаж ажиллаж байгаа таны хувьд ер нь энэ жил өмнөх жилүүдээс харьцуулахад ер нь энэ жил ямар байв? Өмнө нь болохоор дунд дахлахтай холилдож аль аль насны хариуцдаг гэсэн болохоор насны онцлогийг нь яг ингээд анхаарч тийш нь чиглэлсэн одоо юу гэдэг нь арга хэрэгслүүдийг хэрэглэх нь бага байсан юм байл. Яг ихэвчлэн ер нь ихэнх цагийг дунд насныхаа дөнгөрөөгөөд нөгөө дунд насныхаа аимсоогоо тэгээ энийгээ цэвэрл, энийгээ зэгцэл, энийг ингэж хий, тэгж хий гэдэг нөгөө жижиг ахуй ажлууд руу нараад одоо ахлахынтай харилцаж байгаа учраас илүү нөгөө хөв хүний төлөвшөл тал руу нь яг юмыг харилцаа хандлага талаас нь арай өөрөөр ярилцаад бас ингээд ажиллах арга нүртэл арай өөр нэг сегмент нь жижигрээд ирчихэж байгаа учраас илүү хэлбэр байна. Ер нь бол илүү үрдүн бас сайн гарч байгаа гэж үздэг. Тэлх яах вэ? Тэгвэл бүхшээ ахлахын хүүхдэд өнгөрүүлж исэн хамгийн сайхан дурсамж таны хувьд? Бидний хувьд бол ер нь бол бүх цаг үед л айгүй сонирхолтой зугаатай байгаа. Тэгээд бас оройн хурлууд миний хувьд бол хамгийн зугаатай сонирхолтой үйлдэлтэй үед гэж бодож байна. Тэгээд нөгөө ахлахын хүүхдэд манай охтууд бас хилээд байгаа л даа. Ягаад хүүхдүүд ингэж утас авцсан? Ягаад хүүхдүүд ингэж гэдэг нь манай хүүхдүүд барьцаад байгаа. Манай хүүхдүүд сайн байгаа. Дараа үйлрэлд онцлох маш том том ингэж үйл ажиллагаанууд байгаа штэ. За тэрэнтэн танд маш их амжилт хүсье. Бидний зүгээс маш их хүлээлт таагаа шүү. За баярлалаа. Манайхан ч гэсэн маш гоё идэвхтэй оролцоорой. Багш нар нь чадах чинээгээрээ үйл ажиллагаа зохион байгуулнаа. Манай сургуулийн анги тус бүр хуваагдахаас гадна нас хүйсээр эн тэнцүү дөрөв тэнхимд мөн хуваагдаж томоохон үйл ажиллагаанд ордог лээ. Жил бүрийн төгсөх ангийнхан тэнхмийг ахалдаг ба энэ жил удаан жаргал багтаа 12 дугаар ангийн хүүхэд ахалж байна. Гриффиндор тэнхмийн төгийг хөддөхийн залхыг тэнхмийн ахлагч Алтан Сүхийн Билгүн. Хаффлпафф тэнхмийн төгийг хөддөхийн залхыг тэнхмийн ахлагч Ажит Сайхны Бэлэг Сайхан. Рейвенклоу тэнхмийн төгийг хөддөхийн залхыг тэнхмийн ахлагч Батбүхийн Хан Хүслэн. Эсэхэрэн тэнхмийн төгийг хөддөхийн залхыг тэнхмийн ахлагч Цэн Одгийн бүх хоёр нас бусдус бидэн болтлоо.
Төд удалгүй хуваагдсан дөрвөн тэнхмэрээ TBS Cup төрсөлдсөн. Галын наадамтай ч оролцсон мөн дөрвөн тэнхмийн барийн зог барьсан билээ. Жил бүр болдог Family Day буюу гэр бүлийн өдрөөр бүх сурагчдын гэр бүлээс төлөөлөлж, хүүхдүүдтэйгээ чин сэтгэлийн яриа өрнүүлж, бид хэрхэн сурдаг, хаана амьдардаг, ямар хичээл заалгадаг зэрэг хамтдаа мэдэрсэн. Сурагчдын парламент буюу өөрийн удирдах зөвлөлийн сонгуульд болж нэр дэвшигчэд хүчтэй өрсөлдөлт нь тэрүүнээр 12 дугаар ангийн сурагч анар тодорсон. International Day буюу нэгдсэн үндэсний байгууллагын өдрийг Миний Нүб улсын үндэсний соёлын үдшиглэл хэлбэрээр зохион байгуулав. Эдгээр үйл ажиллагаануудад хамрагдсан шинхэн сурагчдын сэтгэлийг хамтдаа сонсцгоо. За, та бүхнийг сургуулийн хамгийн бяцхан төв болох 6 дугаар ангийн хүүхдүүдэд танилцуулъя. За, сайн байна уу? За, өдрийн минь. Өдрийн минь. За, өөрийгөө танилцуулаарай. Намайг 6 дугаар ангийн сурагч Баялаг гэдэг. За, энэ сургууль анхныхан жилдээ сурж байгаа тийм ээ? Аха. За, тэгвэл энэ сургуульд орж ирээд төвлөрсөн үйл ажиллагаа гээд зөндөө олон зүйлүүд ингээд цохон байгалагдаж байгаа штэ. Тэрэн дундаас чамд хамгийн таалагдж байгаа чиний сэтгэлчэн үлдсэн ингээд төвлөрсөн үйл ажиллагаа чинь юу байв нэ? Спортын адам. Спортын адам уу? Ягаад? Яа тэгэл нөгөө нэг ингээ багийнхын дундынхаа ингээ гүөхэд ингээ ялсан чи ингээ медаль авахд ая гоёсэн. Гоёсэн аа. Танай ангийн хуур амьсгал юу нэ? Ямар байв нэ? Манай ангийн хуур амьсгал чи амар гоё штт. Гоё юм аа. Сургуульд анх орж ирээд за чи өмнөх өөр сургуульд сурсан байгаа штэ. Тэгвэл тэр сургуулиас чинь хамгийн их давуу талтай зүйл нь юу вэ? Ингээд найзуудтайгаа хамт ингээд тоноод ингээд найзуудтайгаа хамт өрөөнд байх нь амар гоё. Тэгээ бас ингээд манай өмнөх сургуулиас илүү нэг тийм гоё ингээд үйл ажиллагаа юу гэдэг нь амар гоё санагддаг. Аа тэгээд гэр орноос хойл 7 өдрийн 5 өдөр тэгээд 24 цаг багштайгаа ингээд найзуудтайгаа хамт байгаа шүү дээ. Хамгийн их сэтгэлд хүндүртэй ч юм уу хамгийн хэцүү юм юу юу хэцүү байсан бэ? Байхгүй шүү. Байхгүй нөө. Бүх юм гоё нөө. Анх ирэхэд нь ингээд дасгад жоохон хэцүү байгаагүй юу? Байгаагүй. Таагүй юу? Тэгэл тасцсан уу? Чи ямар мундаг юм бэ? За тэгвэл одоо ингээд дотор байрны ингээд багштайгаа хамт ингээд амьдарч байгаа штэ. За тэгвэл дотор байрныхан багш чиний хувьд яг хийч гэн хандаж чадчих нь уу? Ер нь чамд ямар санагдаж байна? Гой санагдаж байна. Яг гээд адилхан ханддаг. За ярилцлага өгсөн хөрхөндөдөө маш их баярлалаа. Баярлалаа. За манай мэдээллийн хөтөлбөр цаашаа үргэлжлүүлж байна. Бид театрт очдог бол энэ удаа театр битэн дээр ирлээ. Тодорхойлбол их засаг боловсрал, соёл урлагийн сургууль, уран бүтээлчд төрийн шагналд нэрт зохиолж, Лодой Дамби манай сургуулийнхын туучаас сэтгэлсэн хүүхдийн жүжиг 6-8 дугаар ангид, төрийн шагналд ардын уран зохиолж, лав сүрэнгийн зохиол, тамаггүй төр эмэгнэл түүхэн жүжиг 9-12 дугаар ангийн сурагчид хүлээн авч үзлээ. Байгалийн аялал, уламжлал, алхалт гайхамшигтай байлаа. Намрын уйлрал урлагдаг гэж үнэхээр үнэн юм билээ. Кино үзүүрийн цаг буюу Movie Night бол хүүхдүүд бидний хамгийн дуртай ажил. Яг л кино театрт байгаа мэд орчин бүрдүүлэн попкорн идээ дэлхийн алдарт бүтээлийг үзсэн юм. Альва нэг зүйл ажиллагаа entertainment хөтөлбөр хүүхдүүдэд хэрхэн ирэг нөлөө үзүүлдэг талаар манай сургуулийн ууган сурагчдын нэгдээс тодорхойлцгаая. Тийм хөтөлбөрт
үргэлжилж байна. За тэгэхээр сургуулийн сурагчдаас бүгдээрээ сэтгэлийн сонсцоо. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргэе. За өргөд танилцуулаарай. А за сайн байна уу? Намайг Бихочор гэдэг. Би 12 дугаар ингээд суралцдаг. Тэгээд Тэрэлж бордын сургуультай 4 дахь жилдээ суралцж байгаа. За. За манай сургуулиар зохион байгуулагддаг төлөвлөсөн үйл ажиллагаанууд одоо ингээд сэтгэл ханамж амар өндөр байдаг гэж би бол хувьдаа тэгж боддог. Ер нь энтэй санал нийлдэг үү? А санал нийлж штэ. Тэгэл ингээд одоо олон жил алга ингээд амар гой гой зурсамжуудыг ингээд бүтээж чаддаг. Тэгэл ингээд ер нь төлөвлөсөн үйл ажиллагаа ингээд бусад сургуулиас уусан хамаагүй ингээд гой ингээд уус ингээд 24-д долоо ингээд би бинтэг ингээд ойрхон бахаар ингээд нэг бодлоо ингээд баг нэг гэр бүл шиг болчдөг. Тийм шүү. Үнэхээр нэг гэр бүл шиг бүгдээрээ хоорондоо амар гой найзууд болж чаддаг тийм ээ. А дөрөвдөг жилдээ болж ийн анх орж ирснээс чинь одоо байгаа одоо ингээд TPS ингээд төвлөрсөн үйл ажиллагаанууд нь шинжлэгдсэн зүйл чиний хувьд юу байв нэ? Одоо шинжлэгдсэн зүйл гэвэл ингээд одоо ер нь тэгж амар ингээд өөрчлөлт гараагүй хэвээр ингээд бүх юмнууд ингээд жоохон жоохонор ингээд сайжраад ингээд илүү бас илүү ингээд өнөр бүл болоод илүү олоолалсан тэр тал дээр бол гоё байдаг. Тэгэл ер нь арга үйл одоо ингээд үйл ажиллагаанууд нь ингээд жил хэлэх тусам одоо ингээд эрэх тусам ингээд гоё сайжраад тэр тал дээр бол сэтгэл хангалуун байна. Одоо ингээд болсон үйл ажиллагаанууд ингээд байгаа штэ. Тэрнээс хамгийн ингээд чиний сэтгэлчин үйлцэн чамд хамгийн таалагддаг үйл ажиллагаа юу вэ? Спортын их наадам, тэгээд галын наадам, тэгээд ингээд сургуулаараа аялал маяллаар ингээд шийдэж явах тал дээр. Галын наадам хамгийн гоё юм. Ингээд бөөнөр ингээд дөрөв танхимын ахлагч ингээд бөөнөрөө зогсоос ингээд гал ингээд бамбраа бариад гарч ирээ тэр ингээд галаасаа гэнэ. Юу нэг яг тэр үедээ ингээл яг гой турсамжуудыг бүтээж чаддсан шүү дээ хүүхдүүд ингээл. Тэгээд миний тал дээр надад өөрчлөгдсөн зүйл гэвэл ингээд арай ингээд жоохон нээлттэй болсон. Тэгээд ингээд яг бусдыг одоо нөгөө зөвхөн ойлгодог гэх юм уу. Тэгээд бусдаа ярилцах тал дээр илүү сайн болсон. За баярлалаа. Миний асуултанд хариулсанд маш их баярлалаа. Хичээлийнхэн жил нь амжилт ахис дэвшилтэй байсан гэж найдаж байна. Хоёр дахь үйлрэлтэй бүр илүү хичээгээрэй. За баярлалаа. Ахис дэвшлийн урамшууллын уриатай сар болгоны recognition day 9-10 сард болж хичээл зүтгэлийн үзэл маань батламжаа гаргасан. Анхны цас удаах цас жорж бич чамгүй хөвжөлтөж бас ийм ороод авсан шүү. Монголын болон дэлхийн багш нарын өдрийг тэмдэглэн төгсөх ангийн сурагчид багш болж хичээл зааж, эдгээр маань сурагчид болж багшийн хөтөлбөрийг сайхан бөгөөд хэцүү мэдэрсэн хүндэтгэл бахархал дүүрэн өдөр байлаа. Бидний бичлэгсэн анхны интертайн мэдээллийн хөтөлбөрийг хүлээн авсан та бүхэн баярлалаа. We are gladly appreciated for watching our first ever arranged entertainment news program. Дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр дахин уулзлаа. Түр баяртай. See you later. Bye.